тодорхой асуудлыг ярьж байгаа учраас бас энэ бид бүхэн хуульчийн хувьд улс өөртөө хандах ёстой. За хит одоо нийгмийн одоо давлгаа сенсацт бас хөтлөгдөж болохгүй гэдэг одоо бидний мэрэгжлийн юм нарийн одоо зарчим бас байдаг. За тэгэхээр энэ хүрээнд өчигдөр бол бид нар энэ асуудлыг бол мэдсэн байгаа. Өчигдрөөс хойш анхааралтай ажигласан энэ яг асуудал маань бодтой юугүй юу гэдэг энэ талаас нь харж одоо байнга анхаарал тавьж исэн. Ингээд өглөөнөөс хойш бол бид нар бас энэ асуудал дээр нэлээн одоо улс өртөө асуудлыг авч хилцлээ. Захиргааны зөвлөлийнхаа хурлаар, за бас багш нартайгаа зөвхөн хүмүүстэйгээ зөвлөлдсөний үндсэн дээр одоо хуульчин сургуулиас Монгол Улсын их сургуулийн захиргаанд тухайн оюутныг Монгол Улсын сургуулиас хасах тухай ийм одоо саналыг хөргүүлж байгаа. За энэ бол одоо хүмүүнлэг явсны харилцааны наазахын хим хэмжээг бүдүүлгээр зөрчилсөн, ноцтой зөрчилсөн гэж одоо бид нар үзэж байгаа учраас Монгол Улсын их сургуулийн оюутны нэгнээс одоо хасах ийм саналыг хөргүүлж байгаа маа.